байна уу? Чосонс мас үндэсний 3 тэмцээнд оролцогч удмын бичиг баг байна. А манай баг Монгол хэл уран зохиолын багш миний би чиглэлч багшаар ажилласан. А багийн гишүүдээс танилцуулбал 9 ангийн сурагч Булгансаар, 9 Б ангийн сурагч Анууд дээр, 9 А ангийн сурагч Нарантуя, 9 А ангийн сурагч Учрал гэсэн бүрэлдэхүүнтэйгээр бидгэд оролцож байна. Удмын бичигвааг 7-оос 9-р ангийн сурагчдад оншлох хөндлөгийг хийж, хоцрогдлолтой 7-р ангийн 5 сурагч, 8-р ангийн 5 сурагч, 9-р ангийн 5 сурагчийг сонгон авч, хоцрогдол арилгах төлөвлөгөөг боловсруулан ажилласан байна. За, үндэсний 3 тэмцээний 2 үшиттайгаар уралдаанд оролцсон. Эхний даалгаварт бид нэр хоцрогдлолтой сурагчдыг сурагчдаар ажилласан. Хоцрогдлолтой гэж үтсэн бид нар 8-аас 9-р ангийн, 7-аас 9-р ангийн дунд ангийн хүүхдүүдээс гарааны үнэлгээ авч 15 хүүхдийг сонгож бидгэдийн тавьсан шаардлагаас доогуур төвшөнд байгаа хүүхдүүдийг авч ажилласан байна. 15 хүүхд маань эхний ээлжинд унших бичиг чадварын хөл нөлөө дэмжиж ажилласан. Унших чадварт нь эхлээд гарааны үнэлгээ аваад, уншлах үнэлгээг аваад явц дунд авснаас хойш ахиц зул маш тодорхой хэмжээгээр гарсан. 15 хүүхдтэй ажиллахдаа бид хичээнгүй бичиг, цээж бичиг, уншлах 3 төрлөөр давталгаа авч менежерээр батлуулж төлөвлөгөө гаргаж ажилласан. Тус баг 7 хоногийн 4 өдөр 2 цагаар хоцрогдол арилгах хичээл сургалт явуулсан бөгөөд баттал хичээлд хичээнгүй бичиг дадлах хийх, үгийг зөв бичиг дасгалын ажил, уншлагын цаг, өөрийгөө сурах сэдвийг судалж байна. Нэрийн хувьлал хичээлээр тийм ялгалыг баттгах, олон тооны дагаврыг баттгах, хамаатуулах нөхцөлийг сэргэн баттгах, өөрийгөө сурах дадлах сэдвийг судалж байна. Урт хос өгшгийг зөв бичих хичээлээр урт өгшгийн хэлбэрийг сэргэн баттгах, дадлах ажлын цаг, хос өгшгийг бичиг тэмдэглэх сэдвийг судалж байна. Харин холбох өгшгийн дүрмийг мэдэх хичээлээр холбох ёс түүнийг мэдэх, цагаар төвсөх нөхцөлийг зөв бичих, гадаа төсөг зэрэг сэдвийг судалжээ. Хүүхдүүд ер нь 7-оос 9-р ангийн зарим хүүхдүүд нь үсгийн мэдгүй хүүхдүүд байсан. Тэгэхээр үсгнээс нь бас эхэлсэн. Хоцорч явж байгаа хүүхдүүдийг үсгнээс нь эхэлж заасан. Тэгээд унших чадварыг дэмжиж, минутын уншлагыг бид бүхэн хүүхд хүүхдээр очиж ажилласан. 5-5-аараа баг болгоод 1-5 сурагчдээр 1 сурагч очиж ажиллах журмаар явсан. Тэгээд хичээнгүй бичгийг бол гэрээн даалгавар тогтмол гэж явсан. Цээж бичгийг 7 хоногт 2 удаа явсан. Цээж бичгийг болохоор бэлдээд бэлдсэн их дээрээсээ чижээр авах. Минутын уншлагыг танил их, танил бус их гэсэн 2 зарчмаар авч хамтарч ажиллаж явц бүртгэл тэмдэглэл донд ахиц гарсан нь бол мэдэгдсэн. Бид нар яг сар 15 хоногийн хугацаанд датлагыг хэрэгжүүлсэн. Тэгээд ямар удаан гарсан гэхээр бид нар хоцрогдлолтой ангиасаа хоцроод яваад байгаа хүмүүст ланг дундаа ороход нийтийн уншлагыг хийж тэр хүмүүсийн явцыг нь бид нар шалгаж үтсэн. Нийтийн уншлагад бол хүмүүс эхлээд амаа хөдөл гэж уншиж чаддгүй байсан бол одоо хамтраад хүмүүстүүдээ дагаад нийтийн уншлагад бол хамтраад уншиж сурсан байгаа. Бичих чадрын хувьд дэвтэр дээрээ юм тэмдэглэж авч чаддгүй байсан хүмүүс бол үсгийн мэддэг болчихсон. Хараад үгээ үйлээд уншдаг болсон. Игшгээр амьлуулаад бичиж сурсан учраас ангийнхандаа одоо төвшин агсан гэдэг нь гарсан гэдэг бич бидгэд дүгэнсэ. Сайн байна уу? Намайг Булгансар гэдэг. Удмын бичиг баг хамтрагийн гишүүн байна. За, бид нар ер нь сургуулиас 15 хүүхдийг гаргаж аваад Монгол бичгээр хоцрогдлолтой байгаа хүүхдийг давтаж бичгэд нь ер нь сайжруулахыг зорьсон. За, ингэж зорьхтой бол хүүхдүүдэд хамгийн анх ямар байсан бэ гэхээр уншихтаа ер нь жоохон муу, бичгийг хийв жоохон муу тиймэрхүүсэн. Датлаг хийгээд авах явцад хүүхдүүд яа сайжирсан бэ гэхээр уншихан сайжирч бичгийн хэв нь ер нь сайжирсан. Эндээсээ бас би өөрөө бас жоохон гацаж уншдаг байсан бол өөрөө бас ер нь сайн уншиж сурсан. Үндэсний 3 тэмцээнд оролцсонаараа бид сургуулийн 2 жилийн туршид бид нар корона гэж цар тахал гарсан. Тэр цар тахлын хүрээнд бас нэлээдгүй хэдэн суралцагчид үлдэж хоцорж хоцорсон сурагчдтай битгээд тулж ажилласан. Гарааны үнэлгээ авч одоо тэр хүүхдүүдийг мэдхгүй чадахгүй, одоо гадаа төсгөө мэдхгүй, наа малаа буюу одоо эвэржиг гэзээ туслаа мэдхгүй байгаа хүүхдүүдэд дэмжлэг үзүүлж хоцорлттой хүүхдүүдийг ажиллахад цаг зав гаргаж төлөвлөгөө боловсруулж үр дүн гаргахад их нөлөө болсон ажил гэж үзэж байна. Үндэсний 3 тэмцээнд би багшаа тэгээд
3 сурагч тэгээд 4-ний 5-аа нийлээд бид нар одоо хэдэн хүүхдүүдэд одоо унших бичих чадварыг бол ахиулан суралцах зорилгоор бид нар хичээнг ажилласан байгаа. Аа тэгээд хүүхдүүд маань анхлан бол одоо жишээлх юм бол одоо тусдал гизэг эвэр энтри ер нь бол нэг сайн мэддэггүй андуурах одоо магадлал айгүй хөндөр байдаг байсан. Тэгээд тэрэн дээр бид нар бол тулч ажиллан ерөнхийдөө сар 15 хоногийн турш бид нар хичээнг ажилласан байгаа. Тэгээд гадаад төсхийн энтер бол ер нь бол мэддэггүй хүүхдүүд бол маш их байсан. Тэгээд гадаад төсхөн дээр энтер бол айгүй их ажиллан суралцуулж бас өөрсдийгөө бас ер нь бол хажуугаар нь бас суралцах унших чадвараа бичих бас чадвараа бас тэжлүүлэн ажилласан байгаа. Аа миний хувьд болохоор ерөнхийдөө хүүхдүүд маань одоо унших бичих чадвараа ахиулсан. Тэгээд унших таар гэхэд 5 үг уншдаг байхад сар 15-ны өмнөх хугацаанд бид нар за 50% дэшилттэй гэхэд одоогоор бид нар нэг 70 малтай уншиж байгаа хүүхдүүд бол маш их гарсан байгаа. Тэгээд бичих чадвар дээр хүртэл одоо нэг тэрний дунд нь гидэс центр аавна гэдгээр бас алддаг байсан бол одоо бас бичих чадвар нь хүртэл ахин дэшилсэн байгаа. Ганцаараа ингэж анги болгонд ажилласнаас хүүхдүүдтэй ажиллах нь маш төвшөлтэй тулгууртай байсан. Яг тэр энэ хүүхдүүд маань бусдаасаа төрүүлж Европитач суралцсан олимпиад худалдаанд оролцдог хүүхдүүдээс учраас энэ хүүхдүүд маань бусад хүүхдүүдийг л тэр 15 хүүхдүүдтэй баг болоод ажиллахад хүүхд бүрдээ тулж ажиллахад бол маш их түлхэц дэмжлэг болж өгчээснээр онцлогтой. Үндэсний өв нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч боловсрол шинжилгээ ухааны газар. Үндэсний өв 3 тэмцээнд оролцогч удмын бичиг баг 2 дахь даалгаврын хүрээнд мартагдшгүй намар байгалдах хичээлд ахлах ангийн 58 суралцагчдад биерэн бичвэрийн анх шатны хичээлийг зааж, анги дотор нь багт хуваан хүүхэд бүрт биер бэх бариулж, цаашид үндэсний бичгийг сурах хүсэл тэмүүлэл сэтлийг олгосон байна. Дунд ангийн заахаргын нэгдлийн багш нарт биерэн бичвэрийн анх шатны хичээлийг оржээ. Тус хичээлээр биерээ хэрхэн зөв барих, биерний үзүүр ямар байх зэрэгт дэмжлэг үзүүлж, үндсэн зурлагуудыг бичиж хамтдаа суралцсан байна. Сургуулийнхаа үйлчлэгэний ажилчдад үндэсний бичиг бидний өв брэндор дунд төвчний сургалтыг орсон байна. Уг сургалтаар үгийг хэрхэн зөв уйлж унших дадлагуудыг туршиж, унших хурдыг дэмжижээ. 34 дахь номын баяр буюу Номтой Монгол сум сургуулийн нэгдсэн арга хэмжээнд 7-оос 8 дугаар ангийнханд үндэсний бичгийн сэдвээр бэлтгэсэн алтан хон хуралдааныг зохион байгуулсан зэрэг үйл ажиллагааг өрнүүлсэн байна. За үндэсний өв 3-т удмын бичиг баг маань 2 дугаар ажлынхаа хүрээнд хэд хэдэн ажлуудыг төлөвлөж хийсэн. Тал нутгийн сургууль гэд манай сургуулийн сүлддөг сургуулийнхаа нийт сурагчдын дунд сургуулийн сүлддөг хэн алдаагүй зөв бичих вэ уралдааны зарлаад тэр уралдааныхаа дагуу сурагчдын нийт 50-60 хүүхдүүд бол материалаа ирүүлсэн. Тэрний хүрээнд битэд материалын хүлээж авч алдааг нь засаж сэрүүлж дахиж бичүүлж аваад эмгтэл хийхээр төлөвлөсөн байна. Дараагийн нэг ажил маань юусэн бэ гэхээр хэл бол улсын дархлаа, нэр бол удмын дархлаа нэртэйгээр урандар сургуулийнхаа хамт олон сурагчдынхаа дунд, албан байгууллагуудынхаа дунд нэрээ хэрхэн зөв цэвэр сайхан бичих вэ? Ураагаар бичгээд нэрээ бичиж чадахгүй байсан, чадахгүй байгаа хүмүүс дэмжлэг үзүүлж тал бичиг ашиглаж хүний нэрийн тайлбар тал дээрээс нэрийг харж өгч нэрээ бичиж сурах дадлыг бол суулгасан. Дараагийн нэг үгээр бид мартагдшгүй намар байгалдах хичээл гэж намар болгосон сарын 9 сарда багтаж хийдэг. Тэр мартагдшгүй намар хичээл байгалдах хичээлийнхаа хүрээнд хүүхдүүдийн биерийн бичвэрийн чадварыг дэмжихийн тулд баг багаар нь анги болгонд баг баг бүрдүүлж тэр багаар хүүхд болгоныг үндэсний бичгийн биерийн бичвэрийн төрлөөр үе үсэг аваага зурлагуудаа хэрхэн бичих анхан шатны хичээлүүдийг л орсон. Ийм ажлуудыг төлөвлөж хийж дуусгасан. Монгол хэлний хичээл дээр дөрмийн одоо хоцрогдолтой хүмүүсийг ч юм уу тодруулаад найруулгын алдаатай хоцрогдолтой хүмүүс ч юм уу ингээд сэдв сэдв агуулгаар нь базаад ингээд төлөвлөгөө гаргаад ажиллахад бол боломжийн үр дүнтэй санагдсан. Тэгэхээр энэнийхээ одоо үндэсний өв 3 тэмцээнд оролцож энэ монгол хичгийн хичээлийг авснаар монгол хичгийн хичээлийг авснаар цаашдаа монгол хэлний хичээл, уран зохиолын хичээл, зохиол дээр задлал хийх гэвчлэн өнгө хоцроглыг ойлгох бүрэн боломжтой гэж бид нар харсан.